Цөөнө одоо unbox хийх болно. Ямар unbox гэхээр ийм unbox, ийм unbox хийнэ. Энэ зурагтан дээр гарч байгаа юм шиг адилхан биш. Өнөөдөр би байна. За. За, хардаа эхний тэнд короми чихмэл байгаа. Тэгсэндээ нохойн чихмэл байгаа. Тэгсэндээ солонгын өнгөд ингээд дэвлүүлдэг ингэдэг юм байгаа. Тэгсэндээ ийм аа цагаана, энэ үгүй, энийг цагаана, энийг үлмийн агаана гэж нэрэлсэн. Энийг цэнхрээ гэж нэрэлсэн. Тэгсэндээ энийг бас энийг солонгоо гэж нэрэлсэн. Өнөөдөр одоо дахиад бичлэг орох юм бол та нар like, subscribe дарж дэмжээрэй.